За оройн минь guys сайхан амарцгааж гин үү? Би бол маш сайхан амарч байна. Тэгээд манай багц бас айгүйх сайхан ногоорч гин зузаарч гин. Юу хэдүүлээ тэрний тухай нэг эхлээд ярьцгаая. Хэдүүлээ Rigetti Computing RGTZ дээр Inverse ETF дээр long position авсан. Pre-market дээр одоо 4.94 дээр явж байгаа. Хэдүүлээ бараг $4 3.80 мая дээр ороод одоо бараг нэг 20-30% ашигт авцсан байгаа. Энд дээр нэг сүртэй орлох юм байхгүй юу харагдж байна гэх юм бол Ascending Triangle Wedge. Тэгээд ерөнхийдөө энэ дахиад өшөө $5 $6 хүртэл ингээд явах потенциалтай юм шиг харагдаж байна. Миний гордож байгаа юм юу юм бэ гэх юм бол энэ дээр мөнгө нэг нугалчаар юм шиг харагдаж байгаа. Тийм учраас энэ дээрээ сүртэй нэг юм хийх юм байхгүй. Гэхдээ өнгөрсөн 7 хоног наадмын амралтын өмнө хэдүүлээ юу исэн бэ гэх юм stop loss-уудаа тавьсан. Тэр stop loss-ууд нь ерөнхийдөө хിവэрээ тэгээд таад бас тэр stop loss-уудаа тавьж амжаагүй хүмүүс байгаа юм бол хийчээрэй. За. Дараагийн хувьцаа юу юм бэ гэх юм бол Ion Z ерөнхийдөө Rigetti Computing-тэй адилхан яг салбар, ер нь бол quantum computing-ийн салбар гэсэн үг. Тэгээ энд бас яг адилхан юм харагдаж байна гэх юм бол basing pattern. За хэдүүлээ энэ дээр $2.20 хэдэн цент, $2.80 хэдэн центээр ороод одоо ер нь бол 3.94 дээр явж байгаа. Удахгүй мөнгө энэ дээр нэг нугалчих потенциалтай юм шиг харагдаж байна. Тийм учраас энэ дээр бас RGTZ-тэй яг адилхан юм хийн гэсэн үг. Нэг сүртэй юм хийх юм хэрэггүй. Өмнөх stop loss бол хүчнтэй. Нэг амар stop loss-уудаа энэ дээр дээшлүүлэх хэрэггүй яагаад гэх юм бол савлгаатай байгаа учраас энэ дээр нэг юм хийх хэрэггүй шүү. Зүгээр ингээд тайван суугаад байж байгаа. За 2-7 хоногийн өмнөөс сэдвүүлээ бас юу исэн бэ гэх юм бол метагийн хувьцаа руу нэмж хөрөнгө олт хийсэн. Тэгээ зарим хүмүүс зарим гишүүдүүд бүр ингээ гомдлоод гишүүнчлээ ингээ цуцсан. Тэ ингээ мета авах болгоно ингээ буурж ин гих мэт шин гэхдээ бид нар хийвэж байна гэх юм бол цаг хугацаа гэсэн юм байгаа. Авсныхаа дараа шууд өссөн гэсэн юм байхгүй. Гэхдээ хэдүүлээ энэ $500 $550 $560 $580 $590 $600 хавцаа хэдүүлээ метагийн дийл хувьцаагаа худалдаж аваад бараг багцын 11% болгосныхын дараа одоо 5 дахь өдөр буюу өнөөдөр 660 хүрсэн байна. Бараг 15 тий хувийн өсөлт авчирсан болохоор хэдүүлээ метагаас бас өнөөдөр тэрчтэй гарч байгаа шүү. Гэхдээ буцаагаад орох магадaltaй гэхдээ хэдүүлээ зүгээр одоо энэ дээр шуналтахгүй зүгээр хэдүүлээ ашгаа хийцэн бидний төвчээрийг баг зэрэг шалгасан бол шалгасан гэхдээ бидний төвчээрийг шагнасан юм бол шагнасан шүү. Хувьцааны арилжаа хөрөнгө олт тий мөнгөөр мөнгө олох амар сонирхолтой байгаадтай тий. Гэхдээ амар хэцүү. Хэвч хүмүүс нь ерөөсөж чаддгүй. Ягаад чаддгүй юм бэ гэх юм бол ментор багш байхгүй. Community байхгүй. Одоо сайн сонсоорой. Тий. Би school community нээсэн. Тэн дээр юу зааж байгаа юм бэ гэх юм бол энэ толгоонд байгаа хөрөнгө олтын бүх чадвараар чамтай хуваалцаж байгаа. Тэрнээс гадна би ямар хувьцаа хизээ ямар ханшаар хэдэн хуваар авж байгаа юм бэ тэн дээр ил тавигдсан байгаа. Чи нөгөө дүр аж бол. За. Манай community-д нэгдсэн хүмүүс одоо 1 сарын байдлаар $1 тий ойролцоо 50-60% өгөөж аль хэдийн авцсан байна. За чи миний энэ чадварыг сурмаар байгаа юм бол энэ видеоны эцэст тий манаар автна чам дэлгэн мэдээлэл өгнө. Тэгээд school community дотор уулзъя. За ServiceNow хувьцааг хараад үзэх юм бол basic pattern үргэлжлээд явж байгаа саяхан нэг breakout хийх гэж үзээд 200 хоногийн moving average дээр очоод ерөнхийдөө буцаагаад унсан. Гэхдээ хэдүүлэн entry price $90 дээр байгаа учраас энэ дээр нэг сүртэй айх юм байхгүй ерөнхийдөө ингээд ажгүй дээшээ явж л байгаа. За тийм учраас ServiceNow дээр нэг сүртэй хийх юм хэрэггүй. За Microsoft юу гэж нэг гэх юм бол өмнө энэ 4 сарын үеэр нэг ёроол bottom хийсэн. Саяхан 6 сарын үеэр бас ёроолтой хүрсэн. Одоо ингээд буцаагаад дээшээ явах хандлагатай байх шиг байна. 15 хоногийн дараа ер нь бол тайлан гаргана. Тэгээд манай Microsoft Meta-тай адилхан бидний төвчээрийг шалгаж байгаа. Гэхдээ Microsoft дээр хэдүүлээ маш багаар худалдаж авсан тийм учраас нэг сүртэй айх юм байхгүй. Гэхдээ хэдүүлээ өнөөдөр юу гэж байгаа юм бэ гэх юм бол зөрөгтэй энэ хувьцаа руу нэмж орж байгаа Micron-ы хувьцаа руу орж байгаа шүү. Одоо pre-market ханш 935 хэдүүлээ багцынхаа 10% одоо болгож байгаа. Тэгээ юу хармаар байна гэх юм бол буцаагаад $1000 $1100 хүрэхийн ерөөхдөө хармаар байгаа. За нэмээд өнөөдөр хэдүүлээ ARM хувьцаанаас гарч байгаа. Nvidia-гийн хувьцаа ерөөхдөө аягүй хөөрхөн өнгөрсөн 7 хоног буцаагаад recovery хийгээд pre-market дээр одоо $208 дээр явж байгаа. Энэ дээр сүртэй нэг юм хийх юм байхгүй. Mitech тий ер нь бол ингээд дээшээ flagging явж байгаа. Энэ дээр бас сүртэй нэг юм хийх юм байхгүй. Тэгээд саяхан хэдүүлээ Oracle дээр хуваа нэмсэн. 130 $120 руу бүр унчих юм бол хэдүүлээ яах юм бэ гэх юм бол нэмж
авъя шүү. Энэ дээр нэг сүртэй айх юм байхгүй. ADEA ерөөхдөө flagging хэвээр явж байгаа sideways consolidation үргэлжлэл явж байгаа. За тэгээ хэдүүлээ үндсэн позициудаа хараад үзэх юм бол доллар ерөөхдөө энэ bull flag үргэлжилж байна. Ерөөхдөө энэ uptrend channel байгаа. Энийг ингээд доошо нэг хуг авчаад нэг 99 хавцаа хэдүүлээ нэг буцаагаад орчмоор байгаа шүү. За EOS 5 дээр одоохондоо нэг сүртэй юм хийх юм байхгүй. Яг гэх юм бол евро доллар хоёлоо уялдаатай байгаа учраас тийм хэдүүлээ зүгээр ингээд төвчээртэй хүлээгээд евро өргөжлүүлээд унахыг хэдүүлээ ерөөдөө хүлээх ёстой таадаг харж байгаа бол эндээ ер нь бол нэг bear flag хийгээл явж байна. Одоо дахиад нэг жоох ингээд дэшээ явчаад нэг 50 хоногийн moving average зоолгочоод нэг 101 цэг 15 хавцаа ерөөдөө нэг дахиад нэг short хийчмээр байна. Тэрнээс өмнө нэг одоохондоо орлох хэрэггүй гэж бодож байна. Үзэл бодол ерөөдөө хിവэр. За Strait of Hormuz юу болж байна гэх юм бол те Иран, Америкчууд хоорондоо буцаагаад алцаад эхэлж байна. Тэгээ энэ basing formation үргэлжлэл явж байгаа. Ер нь бол удахгүй нэг breakout хийх магадлалтай. Тийм учраас өнөөдөр хэдүүлээ бас хэд хэдэн хувьцаануудыг багцаасаа хасж байгаа. Гэхдээ дийлэх нь мэдээж яг мэдээж жоохон буруу ярьж байна л та. Гэхдээ азтай болж дийлэх нь ерөнхийдөө ашигтай явж байгаа учраас энэ дээрээ нэг сүртэй санаа зовхон байхгүй. За тэгээ хэдүүлээ одоо хамгийн сүүлд юу хармаар байна гэх юм бол энэ Германы засгийн газрын бонд тий саяхан буцаагаад stabilization хийх гэж үзээ 127 хүрчээд VIP багцсан хүмүүс хэдүүлээ энийг short хийсэн. Энэ дээрээ хөөрхөн ашиг авсан. Одоо ер нь бол RSI-н уналттай байж лэнэлтэй буцаагаад жоохон дээшээ өсчөөд энэ 126 хавцаа ерөөхдөө short-ыг өргөжлүүлчмээр байна. Гэхдээ бидний мөрөөдөл биелэх нь үгүй хэдүүлээ харцгаая. Францын засгийн газрын бонд бас яг адилхан. Тэгээ та хэд нэг харж байна. Би гэртээ байна. Тийм учраас надаа маус байхгүй тийм учраас нэг зураас мураас ингээд зурх одоохны яг боломжгүй. Тийм учраас маргаашнаас буцаад офстер очин тийм учраас намаа банк зэрэг төвчээрээ. Тэгээ энэ Францын засгийн газрын бонд, Германы засгийн газрын бонд дээр одоохондоо нэг сүртэй их юм байхгүй. За буудаа саяхан хөөрхөн дээшээ өсчлөө. Тэгээ VIP багцтай хүмүүс таад энэ дунд бас бууданы futuresтэй байх магадлалтай. Тэгээд энэ дээр юу их боломжтой юм бэ гэх юм бол энэ бууданы позициэс гарах гарцгаарлаа гарч байгаа шүү. Тэгээ та өөрөө шийдчихээрэй. Би бол позициудаа арай хаагааг байгаа жоохон шуналтмаар байна. Гэхдээ би юу хийсэн бэ гэх юм бол stop loss-а ерөөдөө дээшлүүлсэн 625 хүртэл ингээд дээшлүүлээд тавьсан байгаа шүү. За тэгээ бусдаар бол S&P 500 ерөөдөө Diamond-аас ер нь бол гараад одоо breakout хийх гэж үзэх гээд ах шүү байна. Nasdaq ерөөдөө бас яг адилхан. Тэгээд манай Dow Jones-ийн позиц ерөөхдөө өргөжлөлөө дээшээ явах гээд байна. Тэгээд хэдүүлээ Dow Jones дээр 2 дахин leverage-тэй позиц авсан байгаа болохоор энэ ерөөхдөө биднэрт бол сайхан өгөөж авчиж байгаа. За тэгээд өнгөрсөн 7 хоног энэ 7 хоног бидний хувьд бол аюу сайхан байна. Тэгээд та бүгдээрээ сайхан амарч байгаах, сайхан наалтж байгаах гэж найти. Тэгээд удахгүй хэдүүлээ хамт нэг айраг уух байлгүй дээ. Тэгээд та бүгдэнд амжилт хүсье. Тэгээд энэ амралтын үеэр бас сайхан долларын орлоготой өгөөжтэй багц ногоон байгаа учраас өнөөдрөөс ахуулаад юу эхэлж байгаа юм бэ гэх юм бол хямдрал эхэлж байгаа. Гишүүнчлийн төлбөр өмнө бол сарын $49 байсан бол одоо нэг 7 өдрийн хугацаанд $39 болж байгаа. Тэгэхээр та хэдийн дунд бүртгүүлмээр байгаа хүмүүс амжуулаарай. Ерөнхийдөө нэг 7 өдрийн хугацаатай хүчнтэй тэгээд сайхан амарцгаагаарай. Тэгээд сайхан нар амралт сайхан жаргаад аваарай. Тэгээд ногоон өдрүүд үргэлжлэлээр байх болтугай. Бай бай. Хэрвээ та манай Эдүрэ Цэхэр бит хоёрын Earn Invest Be Free School Community-д нэгдэхийг хүсвэл яг одоо үзэж байгаа бичлэгийнхаа хамгийн эхний линктээр дараарай. Линктээр дарснаар манай School Community-гийн ерөнхий мэдээлэл гарч ирэх ба хамгийн түрүүнд та school дээр өөрийнхөө профайлыг үүсгэх юм. Профайлаа үүсгэхийн тулд та заавал нэг зураг, өөрийн овог, нэр болон мэйл хаягаа оруулах шаардлагатай. Профайлаа үүсгэсний дараа та join гэж дараад Visa карта холбоно. Visa карта холбосноор сарын $29 төлбөр нь шууд татагдаад та манай community-д нэвтрэх эрхтэй болно. Манай community-д орж ирснээр юу байгаа юм бэ гэвэл одоо аль хэдийн 10 компанийн үнэлгээ, түүний Excel файл, давтамжтай ордог зах зээлийн шинжилгээ, судалгаа болон анхан шатны бүх суурь мэдээллүүд орсон байгаа. Мөн та надтай холбогдоод бүх зүйлээ асуух боломжтой. Хэрвээ танд сонирхолтой санагдчих байвал манай community-д нэгдээрэй.